Манай энэ удаагийн ярилцлагын дугаарт йогийн багш, Монгол йогийн урсгалыг санаачлагч Алтан Гэрэл оролцлоо. Тэрээр Японд амьдарч бясалгал болон мацгийн сургалтуудаа онлайнаар хийхин зэрэгцээ зундаа Монголд ирэн танхимаар сургалтуудаа явуулдаг байсан билээ. Харин өнгөрсөн хавраас эх орондоо суршаад байгаа юм. Ингээд та бүхэндээ нойр гүйдэл, таргалалт, мацаг зэрэг өргөн сэдвийг хамарсан ярилцлагыг хүргэж байна. Ерөнхийдөө бол нөгөө хүн амьдралынхаа 1/3-т нь унтчихдаг гэж үздэм байт. 1/3-т нь болохоор сэрүүн байдаг. Тэгэхээр тэр бидний нөгөө өдөр тутмын 1/3-ийн бүтэмж буюу тэр тухайн өдрийн нөгөө ажлын бүтэмжийг 1/3-ийн чанараас шууд шалтгаалах гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр яг унтах нэг хэрэг ямар чанартай унтчихэ гэдэг аюул чухал байгаа даа. Тэгэхээр хүн унтахад яах ёстой вэ гэхээр унтах бэлтгэл гэж юм байх ёстой. Унтахад бас байгалийн цаг гэж байдаг. Тэгэхээр хүний ер нь бол ингээд амьдарч байгаа, амьсгалж байгаа, ажиллаж байгаа энэ бүхэн маань яг энэ байгалийнхаа цаг агаартай цогцож явах ёстой. Тэгэхээр уламжлалт анга ахуйнаар болохоор юу гэдэг вэ гэхээр тэр 22 цагийг болохоор шар цаг гэж үздэг. Дээрэс нь 22 цагаас эхлээд хүний бие махбод өөрөө өөрийгөө байгалийн чамаар ангааж идэг гэж үздэг. Бидний бие махбод өөрөө өөрийгөө байгалийнхаа чамаар ангааж идэг, бас байгалийнхаа чамаар цэвэрлэж идэг. Энэ үйл явц нь оройны 22 цагаас шөнийн 2 цагийн хооронд илүү явдсан байна. Яагаад гэхээр энэ цагт болохоор хүний нөгөө шар усны нөхцөл гэдэг шүү дээ. Тэр нь илүү тэлхээрээ бидний бие торомтлогдсон байгаа токсинс гадагшлана гэж үздэг. Ерөнхийдөө бол хүний бие торомтлогдсон байгаа одоо хоол хүнсний үлдэгдлээс те бидний бие дагаа тэр токсинс буюу гэм хаавар гадагшлдаг байхээр хамгийн ихэр бидний арьсаар гадагшлана гэж үздэг. Тэгэхээр энэ маань хизээ гадагшлдаг байхээр 22 цаг. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байх хэр хүний ерөөсөө унтах ёстой цаг 22 цаг гэж үздэг. Мэдээж бид нар ингээл завгүй ялангуяа нийгэм маань их завгүй болоод тий ажилла тараа гэрл рүү очих гэтэл бүөн төгжээ гэдэг тий гэртээ ирээд хоолцоо хийсгэхээр л орох болчихно. Тэгэхээр за 22 биш юм аа гэхэд ядаж 23. За 23 биш юм аа гэхэд 24 цаг тий шөнийн 00 цагаас өмнө л унтаж хэвших хэрэгтэй. 12 цагаас хойш хичнээн цаг унтсан ч гэсэн энэ маань ерөөсөө унтсан амралт болохгүй байдаг. За тэгээд ер нь сүүлийн үед болохоор энэ нийгмийн байдалтай холбоотой хүмүүсийн өөртөөх нь хэрэглээтэй холбоотойгоор айгүйх нойр гуталтай хүмүүс нойр гуталтай болчиход байна л да. Тэгэхээр нойр гуталтай байна гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр нөгөө тухайн ажлын бүтэмж тий одоо амьдралынх нь тоо учраас бас жоохон алдагдаж эхэлнэ л гэсэн үг. Тэгэхээр тэр 1/3-ийн чанар буюу нойрны чанар гэдэг айгүй чухал байгаад байна. Тэгээ сүүлийн үед болохоор нойрны чанарыг дээшлүүлэхээ сургалт хийсэн. Энэ болохоор тэр нойр гудлынхаа шалтгааныг олох гэж бид нар их ажилласан. Тэгэхээр хүн ер нь бол асуудлаа мэдчихээж асуудлаа шийднэ тий. Асуудлаа мэдхгүйгээр асуудлаа шийдэж чадахгүй шүү дээ. Тийм учраас яг юу нойр гудлд хүргээд байна гэдэг дээр айгүй их ажилласан. Гэтэл хүмүүсийн ерөөсөл хэрэглээтэй холбоотой байна. Утасны хэрэглээ, өөрсдийнх нь хэрэглээтэй. Тэрнээс бол гадны хүчин зүйл гэхээсээ илүү одоо өөрсдийнх нь хэрэглээ. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр хүн эндээ бас ухамсартайгаар хандаад энийг янзалж болно л гэсэн үг байхгүй юу? Одоо ихэнх хүмүүсийг ингээ харж байхад орондоо орлогоо дандаа утастайгаа унтдаг. Тэгээ утастайгаа тэгээд нойроо хөрөн хүртэл утасаа хэрэглэдэг гэж юм. Тэгээд оройн цагаар иддэг. Гэх мэтчлэн телевизор үзэж байгаа дунддаг гэдээ дандаа өөрсдийнх нь хэрэглээтэй холбоотой байна. Тэгэхээр хүмүүс өөрсдийнхөө хэрэглээг л хянах хэрэгтэй болоод байна л да. Тэрнээс бол гадны хүчин зүйлээс бол нэг хамаарсан юм бол баг ер нь хэрэглээ яг энэ бол судалгаан дээр сая гараад ирсэн нэлээд удаа нойрныхоо чанарыг дэвшлүүлэх гэдэг сургалт хийсэн. За тэгээд нэгэнт нойр гудалтай болсон үед яах вэ гэхээр ерөнхийдөө бас за нэгдүгээрт хүмүүсийн өөрсдийнх нь хэрэглээтэй холбоотой. Хоёрдугаарт мэдээж нийгмээс шалтгаална. Гуравдугаарт болохоор энэ манай Монгол орны цаг агаарын онцлогоос манай монголчуудад үзүүлдэг хийтэй холбоотой байдаг. Хи өөрөө нөгөө хим ахмад мань өөрөө хөнгөн, сэрүүн, хөдөлгөөнтэй гэдэг шин чанартай учраас бидний нэр хэрвээ тэр хүн эрүүл мэндийн үед те бие махбодын тэнцвэр алдагдсан бол хийдсэн бол бас нойрны чанарт нөлөөлнө, нойронд нөлөөлнө гэсэн үг. Нойр нь ялгаагүй нөгөө хөнгөн, сэрүүн тэгээ ийм болж эхэлнэ гэсэн үг байна. За тэгэхээр за нэгдүгээртээ 22 цагаас унтах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. За 22 цагаас унтаж чадахгүй юм бол 24 цагаас өмнө унтах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. За дээрэс нь хэрвээ сайн унтыг бол унтах бэлтгэл гэж юм хэрэгтэй байна.
А барууныхан нэг ингээл номноос уншиж яхад ч тэр миний эргэн тойронгийн ажилч амьдчсэн хүмүүс ингээ харахад орныхан хайжуу дандаа номтой байдаг. Тэгэхээр тэр номыг уншиж тэр номны утгыг авахасаа илүү орондоо ороод тэр номыг барихад тэр бие махбодын тархи юу гэж ойлгодог вэ гэхээр унтах цаг гэж ойлгодог. Тэгэл шууд амарчдаг. Тэр номыг их уншихтай болно биш. Тэгээ тэр номноос мэдлэг авахтай болно биш. Зүгээр л энэ өөртөө тохио өгөөд шүү дээ. Яг тэрнтэй адилхан бид нар жишээлбэл 22 цагаас унтдаг бол унтхийнхаа өмнөх 1 цагийг унтахтаа бэлтэх ёстой. Жишээлбэл өрөөнийхөө гэрлийг багасгах хэрэгтэй тий. Цахилгаан хэрэгслүүдээ салгах хэрэгтэй. Гэр бүлийн ингээд улаан уур амьсгал үүсэх хэрэгтэй. Ерөөсөө унтах. Тэгээ яавал өөрөө би унтах ёстой гэдэг тэр тохиог л өөртөө өгж явах ёстой. Жишээлбэл ингээд зарим хүмүүс болохоор ингээд хүндэрмээр энэ хүндрэх гэдэг бол бас эрүүл мэндтэй айгүй том холбоотой шүү дээ. Тэгэхээр ихэнх хүмүүс нөгөө ийм утхын хатлаа гэж тэгдэж штэ. Гэтэл энийг өөрөө тасгалжуулж болно оюу ухаанаар. Өглөө босоод хүн 1-2 аяга босуучаад 0-40 ингээд суухад энийг бие махбод нөгөө хүндрэх цаг гэдэг тэр ойлголтыг хүн өөрөө өөртөө өгж явах хэвээр. Өөрөө өөрийгөө л ерөөсө тэр зөв дадал руу те зөв зүйл рүү хүн өөрийгөө дадуулна. Тэрнээс за би хүндрэхгүй байна те ийм би утхын хаталтай эсвэл би нойр гүтэлтэй гэл яваад байл энэ ингээд дэврэл яваад байна. Тэрнээс өөрийгөө за би яавал өөрөө өөртөө ямар нэгэн байдлаар код өгж авах хэрэгтэй. Код те одоо тэр дадлыг хийх те тэр дадл хүү те тэр үйлдэлийг хийх ямар нэгэн тохиог өөртөө өгж авах хэрэгтэй. Жишээлбэл ном уншихдаа өөрийгөө тархи амраадаг ч юм уу те. Орой 21 цагаас гэрийнхээ гэрлийг унтраагаад цахилгаан хэрэгслээ унтраагаад одоо гэртээ дулаа уур амьсгал үүсгээд ингэнгүүт би мах удаан энэ маань унтах цаг боллоо гэдгийг л ойлгож байгаа. Тэгэхээр нойр гүдэлтэ хэрвээ нойр гүдэлтэ бол эхлээд яах вэ гэхээр нойр гүдэлт хөргөж байгаа шалтгаанаа л эхлээд олох хэрэгтэй. Шалтгаанаа олохгүйгээр янз бүрийн арга хэрэглээд бол нэмрэхгүй л гэж боддог. Тэгэхээр юм бэ. Уламжлалт хоолмс гэж өгдөө шүү дээ. Тэгэхээр манай Монгол орны маань цаг агаар за энийг ярихаас өмнө бас таван махуд гэдэг элементийг ярих хэрэгтэй болоод байна л да. Гал, ус, шороо, хий хогтргоо гэдэг нэг уламжлалт анга ухааны таван махуд гэж үү. Тэгэхээр энэ таван махуд маань болохоор одоо дорн дахны орнуудын уламжлалт анга ухааны үндсэн онлын мэдлэг болдог. А энэтикийн аюурадаа байна. А манай Монголын уламжлалт анга ухаан байна. Хиттийн уламжлалт анга ухаан байна. Төвдийн уламжлалт анга ухаан. Энэ уламжлалт анга ухааны ерөөсөө суурин таван махуудын онл гэдэг. Гал, ус, шороо, хий хогтргоо гэдэг. Тэгэхээр ерөөсөө энэ хорвоо ертөнцийнхээ байгаа амьд олон амьгүй бүхий л зүйл энэ таван махуудаас үүссэн гэж үздэг байгаа. Үүссэн. А энэний манай Монгол орны хувьд болохоор юу вэ гэхээр энэ таван махуудын илүү хий шинжийг агуулдаг байгаад байгаа. Тэгэхээр тухайн уламжлалт орны тэгээ тухайн орны уламжлалт хоол хүнс гэдэг нь тухайн орны цаг агаарын онцлог тэнд амьдарч байгаа хүмүүсийн биед үзүүлж байгаа тэр гмиг л засах үйлчлэгтэйсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр манай Монгол орн болохоор хуурай, сэрүүн, эрсдэл, уур амьсгалтай гэдэг нь нөгөө таван махуудынхаа хий элементийн шин чанарыг агуулад байдаг. Тэгэхээр юу вэ гэхээр манай монголчууд ихэвчлэн Монгол орныхаа цаг агаараасаа хийх одоо магталтай хүмүүс байдаг. Тэгэхээр хий оршдог гол орн болохоор бүдүүн гэцээдэг учраас тэгээ хөвлөнжин ихтэй байдаг. А хий өөрөө хуурай гэдэг учраас арьс хуурайшилтай байдаг. Хий өөрөө хөдөлгөөнтэй гэдэг учраас сэтгэл санаа докторгүй байдаг, тэ нойр гүдэлтэй байдаг гэх тийм юм байгаа гэдэг. А тэгэхээр нөгөө тухайн орны маань уламжлалт хоол хүнслэхээр тухайн орныхоо цаг агаарын онцлог, тэ цаг агаарын онцлог нөгөө хүмүүсийн бие дүүсгэж байгаа тэр гимиг засах зорилттой байгаад байдаг. А гэтэл бид нар одоо сүүлийн үед уламжлалт хоол хүнсээ итгэн яг нь ерөнхийдөө бол нилээн дээшилсэлтэй одоо хэрэглэхтэй хэрэглэн дээшилсэн. Гэхдээ жоохон ойлголттой учрын таньж хэрэглүүл айгүй зүгээр одоо. А бид нар ерөнхийдөө ингээ уламжлалт хоол хүнсээ мэддэг ч гэсэн нөгөө талаараа бас хий үсгдэг хоол хүнсийг хэрэглээд байгаа байхгүй юу? За манай уламжлалт хоол хүнс уламжлал маань ийм ахуй маань ийм тэрнийхээ сайн чанарыг мэдж байгаа ч гэсэн нөгөө хий үсгээд байдаг те одоо жишээлбэл түүхийн ногоо жимс хий үсгдэг, хүүт ус хий үсгдэг, кофе хийдүүлдэг гэл ерөөсө хий үсгдэг монгол хүний бие цогсгүй хоол хүнсийг хэрэглэд байгаадах.
Тэгэхээр цаг агаарын онцлог, идж байгаа, ууж байгаа, хоол хүнс, дээрэс нь мэдээлэлээс хүртэл хүн хийдэн. Яагаад тэгэхээр мэдээлэл өөрөө хөдөлгөөнтэй гэдэг учраас, нөгөө хий чи өөрөө хөдөлгөөнтэй тий. Тэгэхээр хоёр хөдөлгөөнтэй юм чинь нөгөө ижлэн нийжлээ өсөхдөг хуулаар хийдүүлдэг. Тэгэхээр яг хөө бид нар ерөнхийдөө Монгол юмныхаа ингээл мөн чанар тий ач холбогдлын ингээд мэдж байгаа ч гэсэн яг нөгөө талаараа бас яг эсрэг шин чанартай хоол хүнсийг бас их хэрэглээд байгаа. Кофе их хэрэглэгтэй. Бид нар ер нь бол хэзээ боломжтой. Кофе бол нийт сэтгэл засах үйлчилгээтэй ингээд тий үнрээрээ сэтгэл засах үйлчилгээтэй ч гэсэн тэрийг бас зөв хэрэглэх ёстой. Аа тэгж бас ихээр хэрэглэхгүй тий зөв хэрэглэх ёстой л байгаа. Энэ болохоор юм байна даа. Шар тос ямар үйлчлэгтэй вэ гэхээр хүний биед үүсэж байгаа тэр токсинс тэр гимиг усгадаг үйлчлэгтэй. Тийм учраас барууны нөгөө йог, эрүүл хоолтынхан шар тосыг маш их хэмжээгээр хэрэглэдэг. Аа тэднэр хэрэглэхдээ мэдээж бид нар болохоор шар тосыг цайндаа хэрэглэдэг тий. Тэгэхээр тэдний цай чинь кофе учраас кофенд одоо өөрсдийнхөө хэрэглэх одоо мэдээж тэд нар нөгөө энгийн үн нь бол хоолонд нэг их хэрэглэхгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө тэдний голдуу уудаг юм чинь кофе ягаа тэгэхээр кофенд хэрэглээд байгаа. А тэрнээс бол монгол хүмүүст яг ингээд зохимжтой идэв биш аа гэхгүй. Тэгэхээр гадныханд яга кофе таарат байх хэр тэр цаг агаар нь дулаа урамсгалтай. А дээрэс нь ихэнх нь нөгөө гал үүсгэжтэй буюу шарм хоттой хүмүүсээд учраас хий шинжтэй хоолны сэтгэр хий шин чанартай хоолны сэтгэр арга билгийнхээ хуулаар тэнцвэртэй буюу зүв байгааддаг. А манай монголчууд болохоор хий дамгасан хүмүүс хий төлөө илүү хүмүүс учраас зохимжтой биш аа. Би болохоор өөрөө баруун 6 жил амьдарч байсан. Аа тэгэхээр тэр хүмүүсийн кофений хэрэглээ ямар байдаг вэ гэхээр ер нь бол кофег өглөө нэг уудаг. Аа өдөр нөгөө ланчныхаа дараа жоох уудаг хүмүүс байна. Аа бүр нөгөө кофенд ороолтой хэмжээгээр ингээ уудаг хүмүүс байдаг. Тэд нар бол цөөхөн уу байхгүй юу? Маш цөөхөн. Аа дийлэнх уудаг хүмүүс бол өдөрт нэг аягаас илүүгүй л байдаг яг үнэ хэлэхэд. Аа гэтэл манад нөгөө кофе шофт ороход кофе хийж байгаа хэмжээ нь их байна. Аяг нь маш том байна. Хэмжээ нь их байна. А дээрэс нь тэр нөгөө кофе ерөнхийн үндсэн дөрвөн төрөл байдаг. А нэг нь болохоор эспрессо гэж жижиг шотор гардаг. А энэ дээр ус хийгээд американо болдог. А тэр эспрессо шотон дээр сүү ахиухан хийгээд хөөс багтай ихээр латте болдог. А сүү баг хийгээд хөөс ихтэй болохоор капучино болдог. Ерөнхийдөө үндсэн дөрвөн төрөл байгаад байгаа байхгүй юу? А гэтэл манад яаж ийн гэхээр манай кофе шопууд маш их хэмжээгээр өгдөг. Аяхных нь хэмжээ их. А дээрэс нь тэр кофе одоо жишээлбэл латте нөө сүүтэй кофе ялаа штэ. Сүүтэй латте юм уу капучино авахд тэр сүүн их байгаад байдаг. Нөгөө кофеносоо илүү сүүн их гэдэг. Тэгэхээр энэ яаж ийн гэхээр нөгөө хүний гэцийг дүүргээд байгаа байхгүй юу? А тэгэхээр ямар нэг юмны хэмжээг нь тааруулах нь чухал байгаад байдаг хэмжээг. Тэгэхээр бид нар нөгөө ерөнхийдөө бол манай монголчууд ингээл олон жил одоо монголчуудаа тулж ажиллаа. Тэгээд тэднэрийнхээ ингээд ер нь онцлогийг ингээ харахад дандаа л тэр хэрэглээтэй холбоотой хэрэглээгээ ихтүүлсэн, хэмжээгээ ихтүүлсэн тав тухай ихтүүлсэл юм байгаа даа байхгүй юу. Тэгэхээр кофе ууж болно. А уувал яг зөв уух хэрэгтэй. Зүгээр нэг юм жишээлбэл манайхан ингээл дүрдэг цаг хүртэл зөв ууж чаддгүй шүү дээ. Одоо жишээлбэл ногоон цай байлаа гэхэд маш сайхан хандлал бага хэмжээгээр уухад тэр ногоон цай чинь өөрөө бас сэргээх үйлчлэгтэй хоол сайхан шингэн гэтэл яадгүй гэхээр ингээл дүрэл авчдаг. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр өнгө оруулсан ус уугаад л ийн гэсэн үг байхгүй юу? Гитсээ дүргээл. Тэгэхээр кофег яг ялгаагүй ер нь бол кофе чанд кофе сайхан чандаг кофе шоп үнэхээр ховор манай Монголд. Үнэхээр ховор. Тэгээд тэр сүлжээний бахан кофе шопууд яадаг вэ гэхээр ийм айгүй том юм те бүр стандартын бус том аяганд их хэмжээний сүү өгөөд баг ийм кофе яг нэг кофе айгүй баг хурцтай ингээд өгөөддөг. Тэгэхээр хүмүүс өөрсдийнхөө хэрэглэн дээр бас их тэ одоо ажиглалт хийж тэ одоо хэмжээгээ тааруулах хэрэгтэй байгаа юм. Тэгэхээр манай монголчуудад кофе таарахгүй ч гэсэн кофе өөрийнх нь үйлчлэгээ юу вэ гэхээр сэтгэл засах үйлчлэгээтэй үнрээрээ. Тэгэхээр монголчууд ихэнх нь хий давмгаалсан хүмүүстэй хийддэг учраас нөгөө үнрээр хий засагддаг учраас кофений үнрээр бас хий засагдна. Энэ бол сайхан. Гэхдээ хэмжээгээ л тааруулах хэрэгтэй. Тэгхгүйгээр нэр үнэхээр бүр ингээд том том хэмжээгээр тэ их хэмжээгээр угаадаг байхгүй гэтсээ дүүргээд. Тийм тэгэхээр манай монголчууд болохоор эр эмгүй хэвлийн жин ихтэй олцсон байгаа даа.
За энэ болохоор нэг талаараа хийтэй холбоотой. Ягаад гэхээр хий оршдог гол орн болохоор бүдүүн гэж хэлдэг. А гэхдээ манай монголчууд болохоор хөдөлгөөн багтай, асар багтай, хөдөлгөөн багтай хэрэглэх хэрэгтэй хүмүүс байдаг. Тэгэхэр бас аргагүй. Жишээлбэл тий одоо бид нарт тогтсон өглөөний цайны цаг байна уу? Тогтсон өдрийн хоолны цаг байна уу? Тогтсон орооны хоолны цаг байна уу? Хэрвээ та өдөр хооллох цагаараа хоол идсэн бол тэг нэг цагта хоол идсэн бол та 3 цагт найзтайгаа уулзахдаа хоол юм иддгүү иддэг байхгүй манай монголчууд. Жишээлбэл өдрийн хоолоо идсэн байжгаад үдээс хойш нэг юм уу хоёр найзтайгаа уулзахдаа дахиад юм иддэг ингээд байгаа. А энэ дээр нэрэн нэмэт хэлэхэд баяр ёслолын үеэр л бид нэр торт иддэг шүү дээ. Тэг одоо кофе шопууд дээр ер нь бол ингээд кофе шопууд илбэг байгаад байгаа тэр кек шүү дээ. Кек тортнууд ич баяр ёслоор л иддэг юм багхгүй юу. Гэтэл яаж вэ? Бид нар өдөр болгон найзтайгаа 1-2 найзтайгаа тэгээ нэгээс 2 удаа кофе шоп орж ийн өдөр болгон шахуу тий. Дийлэнх нь нэгээс 2 удаа орно, кофе аавн, тэгээд нөгөө баяраар иддэг, торт иддэг. Тэгээд тэр чинь маш их хэмжээний сахартай. Тэгээд маш их хэмжээний сахартай. Сахар гэдэг өөрө шороо махбодтой. Шороо махбод гэдэг чинь хүнд учраас хүний бид шингэц удаантай юмнууд хэрэглээд байгаа. Хийдүүлдэг шингэц удаантай юмнууд хэрэглээд байгаа. Тэгэхээр манай монголчууд хөвлийн жинтэй байгаад гэдэг нь нэгдүгээр хийтэй холбоотой, а хоёрдугаарт манай монголчуудын үнэхээр өөрсдийнх нь хэрэглээтэй холбоотой байгаад байна. Тэгээ ерөөсө хөдлөхгүй байгаад байна. Тэгээ юу гэж хэлэх вэ гэхээр хоол хүнснийхээ хэмжээг багасгах, аяга багасгах, тэ иддэг өдөрт иддэг тэр тавталтаа багасгах. Ерөөсө бүх юмний үндэс зүгээр яг ингээд хүн ингээд тодорхой хэмжээгээр өөртөө ингээд амин дэм аваад органик эко эрүүл хүнс хэрэгсэн байлаа ч гэсэн ерөөсө намба ба хамгийн түрүүнд хийх юм ерөөсөл хөдлөх өстэй. Хөдлөх л өстэй байхгүй. А тэр хөдөлгөөний тутагдлгүй хөдөлгөөний тутагдлтай бэжэж тэ хөдлөхгүй бэжэж тэгээд би таргалтайгээ суугаад байвал үнэхээр өстэй уучлаарай л бол. Тэгэхээр өөрийнх нь л буруу байхгүй юу? Тэгэхээр хөдлөн. А тэгээ хөдлөн гэдэг дээр уучлаарай нэг юм хэлэхэд манайхан нөгөө хөдөлгөөнтэй байна гээл нэг өдөржингөө ингээл алхацдаг шүү дээ тийм. Амралтын өдөр болонгот нөгөө өдөржингөө нэг тэрэлж рүү ч юм уу өдөржингөө нэг 100 км-ийн хол газар алхацдаг. Үгүй шүү дээ. Тэгээ өдөр болгон ингээд хөдөлгөөнтэй байна. Өдөр болгон хөдөлгөөнтэй байхдаа нэг тийш 30 минут идэвхтэй алхах. Буцаад 30 минут хүрээ дээр эн чинь л хангалттай байхгүй юу. Гэтэл 7 хоног ингээл тээ идэж идэж байгаа л гинт санаал тээ амралтын өдөр ингээл алхахаара булартлаа алхах чинь. Тэгээд дараа 7 хоног нөгөө хамаг биен буларчдаг манайхаа. Ийм байгаад байна. Тэгэхээр бидний хувьд бол үнэхээр манай монголчууд яг ялангуяа манай монголчууд гэртээ идэвхтэй хөдөлгөөнтэй байх чинь эн чинь хөдөлгөөний тутаглыг нөхөн шүү дээ. Гэтэл ядаг үлээ гэртээ бид нар ингээл телевизрийнх орд нөгөө жижиг ширээтэй телевир өмдө тэр ширээнийх ортолд хамаг хоол хүнсээ ингээл тавьчаад хөдлөхгүй дээ суугаад байдаг шүү дээ. Ерөөсө гэртээ идэвхтэй байх чинь л хөдөлгөөнд орчихно. Тэгэхээр ерөөсөл бүх юмны топ ород ерөөсө хөдөлгөө. Тэгэхээр хөдөлгөөнөө зөв хийх хэрэгтэй. Өдөр болгон л хийх хэрэгтэй. Тэгэхээр нөгөө жин ихснэ гэдэг чинь ер нь бадган их хурлж дэн л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бадганы үсгэгч махбод нь шороо учраас шороо жин нь ямар үлээ хүнд учраас тий сухагддаг. Ерөөсө шууд гар, агаард л гар. Аа бас агаард талхна гэхээр манайхан бас танхаа. Агаард талхна гэхээр ийш тийшээ уцтаал, бөө эрэл хайгуур болоод, найз нөхдөө дуудаал, хоол хүнсээ хийгээл, тэгээ гой брендийн хувц өмсөөл, тайг маяг тулаад сүд мэд болдог байхгүй юу? Бихгүй. Ерөөсө хинтэй ч ярихгүй, уцаач хэрэглэхгүй гараал алах. Агаар талах, агаар талахар чинь хүний сэтгэл санаа айгүй гой сайхан сэргдэг. Тэгэл сэтгэл санаа сэргэл одоо анх бид нарыг йога сурдахт юу гэж хэлдэг байсан бэ гэхээр йогийн багш нар яг йогийн тасгалаа бас өөртөө хийдэггүй шүү. Та нар йогийн тасгалаа хийгээрэй. Зүгээр л мата дэлгэл матан дээрээ гар гэдэг байхгүй юу? Тэгээ ерөөсө тэрийг ойлгохгүй. Матан дээрээ гарах чинь л хангалттай. Мата дэлгэл матан дээрээ гар гэдэг. Тэгээ эхлээ ерөөсө ойлгохгүйсэн чинь мата дэлгэ матан дээр гарахаар хүн эхлээд нэг тасгал хийн штэ. Нэг тасгал хийнгүүт тэгэл нөгөө дараагийнх нь ингээ хийх сэтэл төрчихөж байгаа. Яг тэрнтэй адилхан одоо гэртээ ингээ жин ихтэй жоохон сэтгэл санаа докторгүй өөртөө ихтгэлгүй ингээ болцсон байгаа хүмүүсийн хувьд л бүх юм орхоо зүгээр гараа агаарт гар. Сайхан цэнгэг агаараар сайхан сэж дүүрэн амьсгалаад тэгэхэр сэтгэл чинь сайхан сэргэн. Сэтгэл сайхан сэрэхээр нөгөө дараа дараагийн тэ урам зоригтой өөртөө ихтгэлтэй байх
тэгээ тасал хөдөлгөөн хийх тийм сэтлүүд нь төрөөд эхэлнэ. Ихэнх хүмүүс болохоор хөдөлгөөний өөрийгөө ингээл гэртээ сууж байгаа л хөдөлгөөний дутагдлалд орчлоо. Заавал тэр хөдөлгөөний дутагдлаасаа заавал нэг ууланд алхах ч юм уу эсвэл нэг спорт зааланд очичээж гарна гэж бодоод идэг. А гэтэл гэртээ байж байгаа хөдөлгөөний дутагдлаас гарах боломжтой шүү дээ. А гоё тий гэрийнхээ ажлыг гоё өдрөг хийх хэрэгтэй, итгэвчтэй хийх хэрэгтэй. А дээрэс нь хүн болгонд байгаа боломж бол мөргөл 108 мөргөл бол гайхамшигтэй тий. Гэртээ байгаа бүх хүн хийх боломжтой. А эхлэн хийж байгаа хүмүүсийн хувьд болохоор эхлээд 108 гэдэг тоноос нь айгаад идэг. А 108 гэдэг тоноос нь айгаад идэг. Тэгээд миний хувьд болохоор 108 мөргөлийн тухай тэгшин 108 мөргөл гэдэг ном гаргасан байгаа. Тэгэхээр энэ мөргөлийн номороо тэг тоог нь хэрхэн мартахгүй хийх үү, хэрхэн амар хийх үү, яаж хийх үү гэх мэтлэн хүмүүс нөгөө маш амархан олон талаар нь ингээд үзүүлсэн байгаа. А 108 мөргөлийг 5 тойрогт болгоод 21 гэдэг тоог монголчууд их дээжилдэг шүү дээ. Тэгэхээр дээдэлдэг. Тэгэхээр 21-21-ээр 5 тойрог болохоор чинь 105 болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр сүүлийн 3-ын болохоор 106, 107, 108 гэдээ дуусчихж байгаа. Тэгэхээр анхлан хийж байгаа хүмүүсээ болохоор 21 удаа буюу 1 тойрог мөргөж болно. За ингээд нөгөө 1 тойрог ингээ мөргөчхөөр мөргөлчөө өөрөө их дурлуулдаг. Тэгэнгүүт эхлээд 21 хийцэн дараагийнх нь 3 тойрог буюу 63 удаа хийж байгаа. Хоёрын тойрог бас нэг их бид нар таашаадгүй шүү дээ. Тийм учраас би 2 тойрог гэж хэлдэггүй. Тэгэхээр эхлээд 1 тойрог хий, 21 удаа. За 21 удаа хийсэн бол 63 удаа хий. Тэ 3 тойрог. Тэгээ 108 мөргөл хийхэд 25-аас 30 минут л зарцуулдаг. А 108 мөргөлөөр яадаг вэ гэхээр одоо арга билег гэж ярьдэн шүү дээ. Тэгэхээр бидний нөгөө өнөөдрийн хүртэл ажиллаж амьдарч байгаа энэ тий ажлын арга барил маань арга тал буюу бидний нүдэнд ил харагдах арга тал гэж үздэг. А тэр 99.97 энийг болохоор 0.3% гэж үздэг. Бидний өнөөдрийн хүртэлтэй ажиллаж байгаа амьдарч байгаа энэ арга бол бид нар өөрөө өөрийнхөө потенциалын өөрөө өөрийнхөө нөөц өөрөө өөрийнхөө чадлын дөнгөж 0.3% ашигласан гэж үздэг юм бэ. Дээд эрүүл мэнд байна. А дээрэс нь тэр шинжлэх ухааны янз бүрийн судалгаанууд байдаг. А тэр байтугай бүр энэ оюун ухааны тамирчид ээ штэ. Оюун ухааны тамирчид хүртэл өөрийнхөө потенциалын 0.3% ашигласан гэж үздэг юм байна. Тэгэхээр хүний бэлэг чанар буюу тэр далд ухамсар далд байгаа нөөц боломж 99.97% маань мөргөлөөр сэргдэг. Тэгэхээр ихэнх хүмүүс ингэж асуудаг. Нарны мөргөл болон йогийн нарны мөргөл болон 108 мөргөл хоёр хоорондоо юугаараа ялгаатай вэ гэж хэлдэг. Тэгэхээр нарны мөргөл болохоор хүний биеийн баруун зүүн хэсгийн тэнцвэрт үйл ажиллагааг хангаж өгдөг. Бидний бэлэг чанар буюу хүний дотоод нөгөө хүч чадал тэр потенциалыг сэргээж өгдгөөр гайхалтай тасгал байгаа. А мөрөл хийхээр яадгүй гэхээр хүний сэтгэл санаа их өөдрөг болдог. А дээрэс нь хүмүүс өглөө их өдөр их орон их үгэл тэгдэж штэ. Тэгэхээр мөрөл хийхээр нөгөө цусны хөдлөлт ингээд сайжирч штэ. Тэгэхээр мөрөл хийгээд тухайн тэр өдрийг эрч хүчтэй өөдрөг давахын тулд өглөө их нь айгүй зүг байгаа. А өглөө их боломжгүй хүмүүс орой хийж болно гэсэн сонголттой байгаад байгаа. Төрөө таглаа хийсэн хүмүүс бол мөрөгжлохгүй мэдээж. Би 3 сар хагасан өмнө өөрөө хаалгаагаар төрсөлдөө. Одоо би төрөөд 4 сар арай болоогүй байна. Яг төрсөн эмэгтэйчүүд маань тэг хаалгаар төрсөн эмэгтэйчүүд гиз дөөрэ хөтгөн хатах ингээд аюул ол асуудал байд юм байна. Тэгээд энэ мөрөглийн номоо бичиж байхдаа хаалгаагаар төрсөн тохиолдолд те 6 сарын дараа мөрөгж эхлэрэ гэж бицэлдээ энийг нуу судалгаан дээр үнслээд йогийн эмчилгээний йогийн судалгаа антер дээр үнслээд тэгж хэлсэн. А гэхдээ миний хувьд ингээд сая би 3 сарын өмнө хаалгаагаар төрсөн те. Тэгээд ийм удаан ингэж юм те ингээд би хүнд те ийм зовиртэй байх юм уу гэж бодоод би 40 хоног мөрөгж эхэлсэн. А 40 хоноо мөргөд эхлэхэд би үнэхээр хүнд эсэн ихний өдөр би 3 мөргсөн. Хаглаагаар төрхөр яадаг вэ гэхээр яг хэрвээ би доош харуул тэр чигтээ гацчихдаг. Дээш харуул тэр чигтээ л гацчихж байгаа байхгүй юу. Хаглаагаар төрөх чинь бол айгүй хэцүү юм ба штэ. Манай эмэгтэйчүүд тийм стак цо байгаа байхгүй юу. Тэгээ ихний өдөр болохоор 3 удаа мөргөл цосчихж байгаа. Тэгээд хийх гэж ингээд зөндөө ингээд үзэл өдөр болгон тууштай бай чадсангүй яг үнэ эхлэхэд. А 3 сар болж ийч яг би сайхан тэнхэрж ийн хаалгаар төрсний дараа. Тэгээд одоо би 3 сар нэг 20 хоногтай байгаа хгүй. Тэгээд сүүлийн 2-7 хоног мөрөглөө. Яг 3 сар болж ижил айгүй сайхан тэнхрээд гоё ингээ мөрөгч ин. Аа тэгээд хаалгаагаар төрсөн хүмүүс 3 сар болоод мөргөн. Аа дээрэс нь
одоо эрүүл мэндийн шалтгаанаар янз бүрийн хагалгаанд орсон хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр тэд нар ч гэсэн ялгаагүй миний бодлоор бол 3 сар болж ижил тэр хагалгааны юм тэнхэрдэг юм шиг байна. Тэр 3 сараас хойш тэнхэр одоо мөргөж болно. Аа, ер нь бол бүх хүмүүс мөргөж болно. Бүх хүмүүс. Жирэмсэн хүн мөргөж болохгүй. А нуруунда төмөртэй те гадны биеттэй хүмүүс мөргөж болохгүй. А жирэмсэн хүмүүс те яагаад мөргөж болохгүй вэ гэхээр ураг дээр мөргөл гэдэг чинь нөгөө хөвлөгээр ингээд тэрийгэ хөвтөн штэ. Тийм учраас жирэмсэн ээжүүд болохгүй. А нуруунда гадны биеттэй хүмүүс болохгүй. А хагалаагаар те одоо хагалаагаар төрсөн ч юм уу эсвэл эрүүл мэндийн шалтгаанаар ингээд хагалгаанд орсон хүмүүс миний бодлоор бол энэ хагалгааны юм гэдэг чинь 3 сар болж ижлээ аваа тэнхэртэг юм шиг байна. Тэгэхээр 3 сар болж иж мөргөл болох байх те. Бус тохиолдолд бол бүх хүмүүс мөргөж болно. Хэрвээ мөргөл чинь хүндрүүл юуг ажиглах вэ? Мөргөл хийжэтэл ингээд нэг хүний бие хүндэрдэж штэ. Тэгэхээр энэ бас юу бодолтой холбоотой байгаа байхгүй. Яг ингээд мөргөл хийж байгаа л бие хүндрээд эхлэнгүүт л бодлоо ажиглах нь нэг таагүй бодол ботцсон байждаг. Тэгэхээр бидний бодол гэдэг өөрөө их чинтэй юм байгаа. Тэгэхээр тэр бодлыг ажиглаад бодлоо яаж сарнаах вэ гэж хүмүүс яадаг штэ. Тэгэхээр бодол сарнаах юм болохоор амьсгал байдаг. Амьсгалаа ажиглана гэсэн үг. Мөргөл бол үнэхээр гайхамшигтай хүний нурууг. За ер нь нуруу гэдэг бол тэг ганц аваар услаас үүдэлтэй нуруу өвддөг юм бишээ тэг суудалтай холбоотой, стресстэй холбоотой, ажлын ачаалттай холбоотой. Ялангуяа одоо нийгмийн энэ бухимдалтай холбоотойгоор нурууны өвчл бараг нийгмийн өвчин болж байгаа. Тэгэхээр энэ нурууг аягүй сайхан анагаад тэгэхээр нуруу эрүүл бол хүн ерөөсөө эрүүл эдэг. Нуруу л эрүүл байл хүн эрүүл. Та хэд ингээ ажиглаарай. Нуруу эрүүл ийм настай хүмүүс болохоор ямар нэгэн өвчин хилдэггүй, ямар нэгэн эм ярдггүй, ямар нэгэн эмнэлэг явдаггүй хүмүүс аа. А нуруу бүгд төр нурууны хэлбэртээ өөрчлөлт орсон хүмүүс бол тий ер нь бол өвчин хилэх хандлагатай байгаад байдаг. Тэгэхээр энийг та хэд өөрсдийнхөө амьдралд ажиглаарай. Тийм учраас тэрийг ажиглаад мэдчихвэл нуруу ямар чухал гэдгийг ойлгох бах гэж бодож байна. За тэгэхээр би нэг юу гэж ойлгодог вэ гэхээр намар хийцэнтэй холбоотой гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ бол миний яг өөрийн сургалтаас хүмүүс дээрээ харсан одоо миний л амьдрал сургалтаас гарч ирсэн одоо ойлголт л тоо. А манай монголчууд болохоор хийддэг гэж хэллээ шүү дээ цагаагаар маань хийддэг. А гэтэл түүхийн ногоож юмс өөрөөр хий шин чанартай. Тэгэнгүүт намар тэгвэл би өөр юм ярив. Монголчууд тэгвэл ягаад намар халуун чанартай мэддэг гэсэн юм. Хоньны махыг намар иддэг. Намар ямар идэ боловсртгий бид нар зөөхийг тэг тосоо хайлуулаа шар тусаа гаргаж авдаг. Тэгэхээр ямар хоол хүнс ямар үйлрэлд идэж гэн эн чинь их өчтэй байдаг. Тэгэхээр халуун чанарын хоол хүнс бид нар намар идэт байгааз. Тэгэхээр намар хийдэг шүү дээ. Намар тэр хийдэхгүй тулд хийн гимиг засахын тулд намар тэр халуун чанартай хоол хүнс идэт байгааз. Гэтэл одоо орчин цагийн хүмүүс яаж ин гэхээр намар болонгууд шин нөгөө гарахаар нөгөө нэг детокс хийх те нөгөө мацаг барих даарах хоол мацаг барих гэдэг чинь өөрөө бас хийдүүлдэг. Яагаад тэгэхээр хоол хүнсийг ингээд тодорхой хэмжээгээр хорчгоор хийдүүлчихдэг байгаа. Тэгэнгүүт намар их түүхийн ногоож юмсаар ингээд ногоож юмсыг түүхээр идэх те а түүхийн ногоож юмсны мацаг барихад яадаг гэхээр намар хийддэг. А намар ингээд хийдчихэрэ тэрийг ингээ өвөл имчилсэн ч гэсэн өвлийн имчилгээ бол яг хуу тийм сайн засал болдгоо. Тэгээд тэр нь хавар дэлгэрдэг, хавар хямрдаг гэж би ойлгоод байгаа. А намар хэрвээ сайхан тий намар хийдэггүй, намар хийгээд идэхгүй бол өвлийг үнтэй даваад хавар сайхан дэлгэрдэг юм болол гэж бодоод байгаа. Тэгэхээр хавар ятраад байгаа нь ерөнхийдөө намар гам алдсантай холбоотой байдаг ах гэж бодоод тий нэг талаараа. А нөгөө талаараа болохоор одоо ингээд бид нар чинь байгалийн амьтад те одоо сая ханш нээлээ шүү дээ 4 сарын 5 4 ханш нээгээд тэгэхээр ханш нээдэг юу гэж тайлбарладаг вэ гэхээр одоо хүм одоо амьтад чинь ингээд хичээндээ байгаа хоол хүнс ингээд дуусгаад те ингээд бүх юм дуусгаад одоо ингээд эрчим энерги ингээд хоол хүнсээ базах гэж бас ингээд гарч ирж байгаа байгальтайгаа илүү ойрхон байх гэж гарч ирж байгаа цаг үе байгаа байхгүй юу. Яг тэрнтэй адилхан манай монголчууд болохоор өвлийн уйлдралд илүү ингээд дотгошоо байсан те байглаасаа хол байсан. Одоо энэ маань юуны тохио ядраад байна гэдэг чинь юуны тохио гэхээр байгальтайгаа ойр вэ, гатгшаа бэ те энэ байглаасаа эрчим хүч энерги авах гэсэн тохио юм болов гэж босоод байна. За тэгэхээр мацаг өөрөө тодорхой
тодорхой хэмжээгээр хоол хүнсээ хорно гэж байгаа шүү дээ. Тэгэхээр мацаг яадаг вэ гэхээр хийдүүлдэг. Хийдүүлдэг. Аа хамгийн гол нь тэр мацгийн гимиг тэ одоо юу гэдэг нь хийдүүлж байгаа тэрийг дарах мэдлэгийг л өгсдэй. Аа миний бодлохоор би өөрөө мацгийн талаар 3 ном бичсэн. Аа манай Монгол орны уйлдрал монголчуудад болохоор мацаг өөрөө 3 ном бичсэн тий таарахгүй гэдэг боловч тий 3 ном бичсэн байгаа байхгүй юу. Аа энэ 3 номоор би юу гэж хэлэх гээдэг вэ гэхээр мацыг мэдлэгтэй барих хэрэгтэй, багшийн удирдлага дор барих хэрэгтэй, тий бид нар угаасаа хийддэг учраас хийгээ засах хэрэгтэй. Хийгээ засахын тулд яах вэ гэдэг л тэр арга хэмжээг нь хэлж өгөөд байдаг. Тэгэхээр мацаг хэрхэн хийдэхгүй барих вэ? Хэрхэн толгоо өвдөхгүй барих уу, хэрхэн амар амгалан барих уу гэдэг л тэр арга замыг йогийн багшихаа үднээс зааж өгөөд өгдөг. За онлороо бол уламжлалт анагаах ухааны тэр онлороо бол мэдээж хавар те мацаг барихыг хортголдоо. Бид нэр тэр хавар ядраад байгаа нь токсинс байна л гэсэн үг, гим байна л гэсэн үг. Энийг засах хэрэгтэй байхгүй юу? Энийг засах хэрэгтэй. Тэгэнгүүт мацаг гингүүт хүмүүс юу гэж ойлгож байгаа нэхэр ус унал гэж бодод өгдөг. Тэгэхээр мацаг дотор үндсэн 3 төрлөгаар шингэн мацаг гэж байгаа, хагас мацаг гэж байгаа, а хураа мацаг гэж байгаа. Тэгэхээр манай монголчуудын хувьд болохоор хагас мацаг таарна. За хагас мацаг нь ямар мацаг вэ гэхээр хоолтой мацаг байгаа. За тэрэн дундаа миний хийдэг эмчилгээ болохоор кичарын эмчилгээ гэж байдаг. А энэ кичарын эмчилгээ гэдэг нь болохоор энэ дэхийн уламжлалт анагаах ухааны аюрведийн эмчилгээ байгаа. Тэгэхээр энэ аюрведийн эмчилгээг юу гэж хэлдэг вэ гэхээр олон зуун жилийн тэртээс хүний бие сэтгэлийг бүхэлд нь анагаах зорилгоор кичарын эмчилгээг хийдэг, хийсээр ирсэн гэж хэлдэг. Тэгэхээр кичарын эмчилгээний маань үндсэн орц нь юу вэ гэхээр шар тус байдаг. Шар тус. Тэгэхээр шар тусыг түр юу гэж хэлээ? Шар тус гэдэг нь бидний биед байгаа нөгөө токсинсыг усах хүлчилгээтэй тий. Бидний биед хоригдлогдсон байгаа тэр хорт зүйлсийг бидний биед хоригдлогдсон байгаа тэр гимиг усах хүлчилгээтэй гэж хэлж байгаа шүү дээ тий. Тэгэхээр ямар мацгийн төрлийг барих тий? А мацгаа барихдаа хийдэхгүй тулд яах вэ? Тэ яаж амар болох вэ гэдэг тийм мэдлгүүдийг л эзэмших хэрэгтэй. А дээрэс нь мацгийн төрөл дундаасаа хагас мацаг илүү цохимжтой байгаад байгаа. А манай монголчуудын хувьд болохоор нөгөө хий засах аргуудын зөв заагаад өчгөр хий засах аргуудын заагаад өчгөр ерөнхийдөө бол бусад мацгийн ч гэсэн барих боломжтой байгаа. Тэгэхээр онл амьдрал дээр хэрэгжээд онл амьдрал дээр үнэн болох хэрэгтэй байхгүй юу? А тэр онл амьдрал дээр үнэн болоод ингээд үзэхэд юу вэ гэхээр хаврын хүмүүс бие цэвэрлэх ёстой. Жус гэдэг болохоор мацаг дотроо шингэн мацаг, хуурай мацаг, хагас мацаг гэж байгаа. Тэгэхээр жуусны мацаг болохоор шингэн мацаг дотроо орно. А шингэн мацаг дотроо 3 анз байгаа. Усан мацаг гэж байгаа, жуусны мацаг гэж байгаа. А дээрэс нь нөгөө ийм нимбэгний төрлийн ийм мацаг гэдэг энэ сүл гарсан нөгөө Америка стайл маягийн ийм мацаг байгаа. За тэгэхээр жуусээр ингээм мацаг барихад яадаг вэ гэхээр жуус. За жуусээр мацаг барьж байгаа тохиолдолд савлгаатай жуус ерөөсө хэрэглэдэггүй. А цэвэр жуус гэдэг нь ямар жуусыг хэлдэг вэ гэхээр шууд шахаад хэрэглэж байгаа жуусыг хэрэглэдэг. А тэгэхээр шууд шахаад хэрэглэхдээ бас 3-ны одоо аяганы 3-ны 2 нь шахсан жуус, 3-ны 1 нь цэвэршүүлсэн ус байдаг. Тэгэхгүй бол тэр жуус чинь бас нөгөө дангаараа маш хүчтэй юм байна л да бид нарыг бие махбодод. Ийм баа шин жуус гэдэг чинь нөгөө одоо шин кофе гэдэг чинь юу вэ гэхээр жишээлбэл нөгөө кофений үрэн шүү дээ. Кофений үрэн. Тэрийг шууд намтаглаад чанхайг л шин кофе гэж байгаа. А гэтэл манай кофе шопууд яаж юм гэхээр нөгөө кофенийхаа үрийг аль хэдийн нунтгалцсан нөгөө ааг нь гарсан юмар кофе чанаад идэх байхгүй юу. Яг тэрнтэй адилхан шин жуус гэдэг нь юу вэ гэхээр шахангуудаа шууд тэ нөгөө шингэрүүлээд хэрэглэж байгаа л цэвэр шин жуус гэдэг аа. А гэтэл манай монголчуудын хувьд болохоор ингээд тэгээ шахаж уухад бас нөгөө бараа бүтээгдэхүүн тэ нөгөө орц нь юу вэ гэхээр дандаа импортын хятад ногоо байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр бидний хувьд болохоор монголчуудын хувьд болохоор жуусээр мацаг барих үнэхээр боломжгүй байгаа тийм. Аа дээрэс нь нөгөө жимс ногоо гэдэг чинь өөрөө нэгдүгээр нөгөө энэ шахсан чууд нь амар их сахартай. Сахар өөрөө хүнд. Аа дээрэс нь монголчуудад болохоор жимс ногоо гэдэг чинь юу хийдүүлдэг. Манай монголчууд үнэхээр цохимжгүй юм билэ. Миний мацгийн ерөнхийдөө мацгийн талаар 6 төрлийн сургалт байгаа. Тэрэн дундаа жуус мацаг бол маш хүнд идэг. Яагаад хүнд идэг вэ гэхээр сахар ихтэй. Тэгээд эрээс нь хүмүүст хий үсгдэг учраас хүмүүс маань их хэцүү бариад иддэг. Хагас мацаг гэхээр одоо хоолтой одоо кичарын эмчилгээ жишээлбэл хагас мацагт юу гэж ойлгож болох вэ гэхээр одоо өөрийнхөө биед хоригдлогдсон байгаа тэр токсинсыг усах зорилттой хоол хүнс гэж ойлгож болно. А дээрэс нь 24 цагийн мацаг хагас мацагтай орно.
30 эмчилгээ хагас мэсгэд орно, 24 цагийн мацг хагас мэсгэд орно. Мацг болохоор ямар шатаралтай явах вэ? Уусгах, ангаах, жаргах гэсэн дараалалтай. Юугаа уусгах гэдэг юм гэхээр бидний бие торомлогдсон байгаа нөгөө токсинс буюу гим хорт бацыг уусгахгүйгээр мацг барихгүй шүү дээ. Тэгэхээр энэ маань ерөнхийдөө бол хагас мацгаар эхэлж байна гэсэн үг байгаа. Тэгээд ангаа гэдэг нь яг жинхэнэ одоо гэдгийг усан мацыг барих юм уу? Юугаа жаргах гэдэг юм гэхээр мацгаар хийдэг гэлээ шүү дээ. Тэгэнгүүт нөгөө хийгээ дараа төхөр сэтгэл санаа их сайхан болоод тэгээд одоо жаргаж дуусгах гэж гэсэн утгатай байгаад байгаа. Аа мацыг яаж үйлчлэдэг вэ гэхээр нэгдүгээрт хоол хүнсээ зайлуулна. Аа хоол хүнс байхгүй үед бидний бие махбод өөрөө өөрийгөө ангадаг тийм одоо ухамсартай байгаад байгаа. Тэгэхээр мацыг барихын өмнө өөрөө өөрийгөө одоо юу гэдэг юм мацг барихаас өмнө одоо тодорхой хэмжээгээр бие торомтлогдсон байгаа токсосоо уусгах гэдгийг л ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ 24 цагийн мацг гичарын эмчилгээ болохоор энэ хагас мацг дотор орж байгаа. Хүн 24 цагийн мацг нэг 7 хоног нь барьж болно. Дараа 7 хоног нь тэг юу гичарын эмчилгээ хийж болно. Гичарын эмчилгээ хийхэд яадаг вэ гэхээр өглөө юм уу өдөр идэвлдэг. А өглөө өдөр яг уу аюрведэд юу гэдэг вэ гэхээр өдөрт 3-5 удаа идэж болно гэж хэлдэг. А миний хувьд болохоор би өдөрт 1-2 удаа идэвлдэг. Яагаад вэ гэхээр манай монголчууд асар их хоол хүнсний үлдэгдэлтэй асар их одоо биедээ токсинс ихтэй хүмүүс учраас 1-2 удаа өгдөг. А энэ дотор шард тусыг аль болох идэж болох хэмжээгээр нь өгдөг байгаа. А 24 цагийн мацг болохоор тэ одоо эхний өдөр 2 өдөр зарцуулагддаг. А 24 цагийн мацг бас тийм амар биш л дээ. А хүмүүс болохоор нэг 24 цаг амархан те 24 цаг хоол идэхгүй байгаа л тэгэл мацга тайлал идэнэ гэж ойлгодог. А идэж идэж байгаа л шууд жишээлбэл ингээд 17 цагаас мацг эхлэх байлаа гэхэд тэрний өмнө идэж байгаа мацга эхлэх гэвэл энэ мацг болохгүй. Ягаад тэгэхэр мацг өөрөө нэгдүгээрт хоол хүнсээ зайлуулна. А хоёрдугаарт хоол хүнс байхгүй тохиолдолд өөрөө өөрийгөө ангаадаг. Тэгэхэр бидний хувьд болохоор өөрөө өөрийнхөө биеийг ангаах буюу эрэлдүүлэх нь чухал учраас зүгээр хоол хүнсийг ингээд зайлуулах биш те. Биш тэр ангаах ач тусын ахын тулд мацга эхлэхээс өмнө ч гэсэн хөнгөн байх хэрэгтэй. Хөнгө хооллох хэрэгтэй. Тухайн нөгөө нийгмэд байгаа, эсвэл хүмүүсийг дагаад бид нар ер нь бол ингээл бибитэйгээ их хамааралтай хүмүүс юм л да. Ер нь бол тийм штэ, тий. Ингээд яг нийгмэд дагна, хүмүүсийнхээ урсгалыг дагна. Тэгэхээр одоо цаг үе маань бол нилээн хэцүү цаг үе байгаад байна штэ. Одоо улс төрч тэр нийгэмч тэр хүмүүсч тэр хаасайгүй л яарсан хүмүүс байгаад байна. Хаасайгүй л санаа зовсон хүмүүс байгаад байна. Тэрэн дунд би гэрте тээ таа ч юм ингээ гэрте хичнээн амглан байсан ч гэсэн ядрах ч юм уу эсвэл сэтгэл санаа тэр нөгөө яг нөгөө нийгмийнхээ хүмүүсийн эрчим энергиэр бас нөгөө тэдний нөлөөнд ингээ автах юмнууд байгаад байна. А ерөнхийн хүмүүсийн сэтгэл санаа их хэцүү одоо тогтворгүй байгаад байна. Тэгэхээр би түрүүн бас ярьжсэн да хэрвээ та ямар нэгэн байдлаар энэ цаг үетэйгээ холбоотой сэтгэл санаа чинь тогтургүй ямар нэг юм санаа зовж байгаа бол эхлээд асуудал ол. Эхлээд асуудал ол. Асуудал олохгүйгээр асуулаа шийдэж чадахгүй гэх тийм учраас хэрвээ та ямар нэг юм санаа зовж байгаа бол яг юу санаа зовж байгаагаа эхлээд олох хэрэгтэй. Үнэхээр тэгээд тэрийг олоод та тэр асуудлыг үнэхээр шийдэж чадах уу? Шийдэж чадахгүй юу? Хэрвээ шийдэж чадахгүй бол та тэр нь санаа зовох ямар хэрэгтэй? Тэгээ бодох хэрэгтэй. А дээрэс нь хүн өөрийнхөө бодлыг ажиглаж сурах хэрэгтэй. Бид нар ихэнх цагаа, ихэнх хүчээ дандаа нэг юм ямар нэг юмний тухай ингээл бодцсон байж идэг юм байна л да. Бүр шинжлэх ухаанаар хүн өдөрт 60 мянган бодол боддог гэдэг нь шүү дээ. Тэгэхээр бид нар өөрийн мэдлэггүй хамаг цагаа, хамаг хүчээ тэр бодолд ингээл зарцуулсан байж идэг. А тэр бодол харин эерэг бодол уу, сөрөг бодол уу, хэрэгтэй бодол уу, хэрэггүй бодол уу гэдгийг хүн өөрөө ажиглаж мэдчих хэрэгтэй. Тэгээд бодлоо таниад, бодлоо танихаараа ихэвчлэн яадгүй гэхээр дандаа хэрэггүй бодлоод ичдэг. Тэгэхээр тэр шал хэрэггүй бодлыг ингээд бодоод хамаг цагаа, хамаг хүчээ бараад ахв гэдэг бол хүний өөрийнх нь ухамсарын асуудал. Тэрийг таньчвал хүн ер нь бол бодоод байдгүй. Тэгэхээр хүний бодол зүв болоод эхлэхээр үг зүв болно. Үг зүв болохоор үйлдэл зүв болно. Үйлдэл зүв болохоор дагаад нөгөө ажил үйлсэнд бүтэн штэ. Нэгдүгээр тийм байгаа. За хоёрдугаарт ер нь бол монголчууд мэдээлэл их хямарж байгаа. Тэгэхээр мэдээлэл гэдэг бол өөрөө бас хөдөлгөөнтэй хийд ордог энэргээ хэлсэн ш түрүүн. Тэгэхээр өөрийнхөө хэрэглээндээ л жоохон тамталт хийх хэрэгтэй. Хэзээ хугацаа хэрэглэх үү?
Жишээлбэл эрүүл мэндийн сонирн байгаад байна те. Эрүүл мэндийн сонирн байлаа. Тэр чинь бол эрүүл мэндийн сонирн хүмүүст эрүүл мэндийг түгэх байдал хавдар өвчин тараагаад байгаа байхгүй. Ийм хавдар, ийм өвчин гэл хүний ухамсарт нөгөө нэг болохгүйг нь мууг нь таниулаад байна. Гэтэл одоо бид нар ингээд асар их ингээд уцнаасаа хамааралтай, ингээд мэдээлэлтэй ингээд хамааралтай болчихж байна шүү дээ. Гэтэл манай Монголын өнөөгийн нийгэм маань ерөөсөө зөв юм явуулахгүй байх, сайн юм явуулахгүй байх, биднэрт хэрэгтэй юм явуулахгүй байх. Тийм учраас ухамсартайгаар тэр мэдээлэлтэй ингээд тандалт хийгээч, хяналт хийгээч, тэ? Инээсээ баг хямраач. А амьдралынхаа үнц, гэр бүлийнхээ үнцнийг тодорхойлооч. Өөрийнхөө үнцэнтэй юмд илүү цаг гаргаач гэж хэлмээрээ. А яг үнийг хэлэхэд бид нарт бол яг хямрах юм бага л байгаа. Ягаад гэхээр бид нар үнэхээр эрхчлөөтэй байх, сайхан их орнотой байх. Энэ нийгмийг бүрдүүлж байгаа нэг ч хүний хувьд бол өөрөө л хичээхэд л болчих гээд байгаа байхгүй бидний хувьд бол. Тэгэл би ингээ болчоо явж идэл тэнд нэг нь ингээл муулангууд дагаал ингээл муулаа явчдаг хүмүүс байгаа байхгүй. Манайхан нийгэм болохгүй нэгэд. Тэгэхээр яг үе тэ цаг үе нь хэцүү цаг үе юм. Гэхдээ та хичээх юм бол нэг хүн хичээх юм бол тодорхой хэмжээгээр бид нар бол өөрчлөлтийг авчирна. Нөгөө монгол үг гэдэг нь штэ биеэ засаад гэрээ засаад төрөө засгээд бид нар биеэ засаагүй гэрээ засаагүй жил төрөө шөмжлөөд тахдаг. Тэгэл хямраад тахад. Тэгэхээр эхлээл өөрийгөө зас бодлоо ажиглал өөрийгөө зас гэдэг нь бодлоо ажиглаа бодлоо танаа. Тэ тэр бодол чинь ямар бодол юм? Хин нэг нь тустай бодол юм уу? Хин нэг нэг хорлох бодол юм уу? Ядаж тэгээд бодох хэрэгтэй байхгүй юу? Бодлоо тань гэрээ зас өөрийнхөө үнцнээ тодорхойл, гэр бүлийнхээ үнцнийг тодорхойл, гэр бүлээ хайрл, үр хөвгтөө илүү цаг гарга, тэ. Тэгээд дээрэс нь унтах хөстэй цагаа зөв зөвхөн унтах хэрэгтэй. Тэгээ ерөнхийдөө манай монголчуудыг ингээ хараад тахад яг хөө ингээд нийгэм маань хямрцсан байна, цалин бага байгаа ч гэсэн биднэрт асар их боломж байна. Тэр боломжуудаа өөртөө сайхан аваад тэгээ өөрийгөө дайчлах тал ер нь болохгүй юм байхгүй байгаа гэдэг нь л гэж хэлмээр байна. Би бол дуу сонс гэж хэлнэ. Дуу гэдэг чинь бас үгийн хүч агаад байгаа. А дуу сонсон гэнгүүт ер нь үгийн хүч гэдэг бас их чухал. Яг та бас мэдгэлэх те. Яг үг хэрэглэдэг хүмүүс шүү дээ. Тэгэхээр үгийг зөв хэрэглэх аягүй чухал агаад байна. А дээр үеийн манай одоо нэг үеийн өмнө боيو манай аав ээж үед бол дандаа юм ерөөсөн хөхтэй гой гой дуунууд байгаад гэсэн. А сүүлийн үеийн дуунууд дандаа салсан, хахацсан, салаад явсан, найз нөхдөд дурсан те ийм дуунууд байгаад байна. Тэгэхээр алтан үеийн дуунууд уу одооны биш. Нэг үеийн өмнөх тэр дуунуудаас сайхан сонсчээ. А дээрэс нь өөрөөсөө асуух хэрэгтэй. Хүн өөрийгөө ерөөсөө мэддэггүй гэдэг нь шүү дээ. Тэгэхээр өөрийгөө би ер нь яг хизээ баярлтын, би ер нь яг яхара баярлтын, би ямар үед баярлтын өөрийгөө л тэрийгөө олох хэрэгтэй. Би ер нь ямар үедээ хаз жаргалтай. Тэгээ ном уншаад сэтгэл хангалуун байдаг хүн бийж болно. Дуу сонсоод, яруу найраг сонсоод, эсвэл найзтайгаа яриад сэтгэл хангалуун байдаг хүн бийж болно. Алхаа сэтгэл хангалуун байдаг хүн бийж болно. Яг өөрийнхөө чин сэтгэлээсээ би яг юунд баясд юм бэ? Тэрийгөө олоод тэрийгээ хийх хэрэгтэй. А миний хувьд болохоор яаж эхэлдэг вэ гэхээр монголчууд мань ихэнх нь хийтэй гэсэн тий. Тэгэхээр миний дадал болохоор юу вэ гэхээр өглөө би айл болох ярихгүй байхыг хичээдэг. А ярихаар яадгүй гэхээр өөрөө би бэлэн болоогүй гэж ингээ ярихаар ярих гэдэг чинь өөрөө бас хөдөлгөөнд ордог учраас хийдүүлдэг учраас өглөө ингээ хийгээд дэврэчхэр тэр өдөржингөө сэтгэл санаа тавгүй байдаг. Тэгэхээр манай монголчууд нийгэм бас яагаад хямраад байна? Монголчууд яагаад хямраад байна гэхээр манайхан тий унтах ёстой цогтой унтдаггүй. Өглөө сандарч босдог, сэрүүлгээр сэрдэг, цайгаа тогтсон цагта уудаггүй, сандардаг тий яар сандраад гардаг. Тэгээд тэр маань нөгөө өглөө хамаг хийгээд игдээгээ зам дээрээ хөрүүлээгээд ажил дээрээ очиод хийтэ цагаа удвал хүмүүс байдаг. Тэгэхээр өглөөний цагийг аюул сайхан гэр бүлдээ өөртөө зориулаад өглөө гоё амар амгалан эхлээд хийг үнрээр дарддаг учраас сайхан гарц хүчээ өгүүлээд намуухан тэ хөгжмөө сонсоод ингэж эхлэх юм бол хийдэгдэхгүй болохоор сэтгэл санаа тайван байгаа. Сэтгэл санаа сайхан байхаараа дагаад ажил үйлсэн сайхан бүтдэг. Тэгэл миний бодлоор бол бид нэг их дандаа ингээл эрүүл мэндэж тэр гаднаас юм ингээл хайгаад идэв чинь гаднаас өөрийгөө цэнгэлэгээвэл хэсэг өөртөө цаг гаргаад бүх юмнаас л өөрийгөө төр хугацаагаар тасалж сурах хэрэгтэй өөртөө цаг гаргаж